Өнөөдөр шин цагийн цээж өвчтэй баячул, хурдан унаа галд зэвсэг ашиглан чонавлах нь эд хаван гайхуулах, бас чиг цусан дулаарсан маниак зандан ханамж явах таатай ажил нь болж хувирсан билээ. Үүнийг ихийнх нь хөөрөгдөг бөгөөд чонагнах хиймэртэйч гэх юм уу, эс бөгөөс ижил тэнгэртээдэн үзэгдэж, илүү тэнгэртээдэн алагддаг гэсэн үгсийг нэн түрүүн сонсчоод савсган гүүхэн бий. Илүү тэнгэртээдэн алагдана гэдэг нь үнэн хэрэгтэй захиур буу ширэлсэн 100-ны дэртэх өвгдийг хэлснээс бус нисдэг тэрэг болон жип машинаар өдөржин илдэж тавхиад бахардаж унсан хойно нь автоматар шүршдгийг хилдэггүй байх. Юутай ч энэ бүхнийг түр хойш нь тавиад нэгэн болсон явдлыг өгүүлье. 1995 оны хавар Төв аймгийн Лүн сумын орчимд улаан өнгийн Nissan Batrol машинтай явж байсан хүмүүсийн хал зүм нэгэн гिचий чонд харжээ. Нэгэнт уг явдлаас хойш хэтэрхий гимээр эмгэнэлт явдлууд шилшилийн даран гарсан учраас уг хүмүүсийн нэр хаягийг нууцлан үлдээхээр шийдлээ. Уг машинтай нөхдөө согоо агнаж сүүлийг нь авах зорилготой явсан бөгөөд автомат буугаар зэвсгэлсэн байж. Чон харангуутал хөөсөн юм байх. Цонхоор хитэнтэй шүрссэн авч онсонгүй. Аргаан барахтаа нэгэн жижигхэн уулыг хитэн цагийн турш тойруулж илтсээр байгаад бахардуулан унгаж орхичээ. Уг гिचий чон хөөгдөж явахтан ходоодонтох махан гулгиж явсан гэдэг. Анчид машиныхаа цонхоор зэрэг гал нээхэд хөөхий адгуусан суманд сийчүүлэн амиалдахдаа зүрх зүсэм дугаар гаслаж байсан аж. Дэрэгдэн очиход цээжээр нь унжих цэнхэр судалд дэлингээс нь сүү туслаж байсан бөгөөд гिचий чоны нүднээс нулим сонсон байх нь харагджээ. Энэ бүхэнд анчид ердөөч хэрд хийсэнгүй. Харин ч ойр хавьд бэлтгэрнүүд нь байгаа гэсэн хар авч ирж хайж эхлэхэр болов. Тэгж явдал хідэн адуу туусан хүүхэд тааралджээ. Машинтай хүмүүс ч хүүд жихэр боохон өксөөр ойр хавьд чонын үр бие эсхийг асуухад уржиг тэр нэг азарган чон энэ хавьяас халагдсан. Саяын жижиг бол нэг агуу байдаг юм. Гэсээр газарчилж өгчээ. Үнэхээр ч гिचий чон буудуулж өгсөн газраас 100 метрийн зайтай нэгэн нууцлаг агуу байх нь тэр. Уг агууд нүдэ нээгээгүй дөрвөн бэлтрэг байсан бөгөөд жиптэй хүмүүс тэжээн гэсээр нийслэл рүү авч тавих. Гэвч эхийг нь хөнөөж өөрнээс нь бэлтрэг суулсан хүмүүс гэртээ очих тавилангүй байжээ. Тэд 22-ын довчооны ойролцоох шархүүгийн дүрлж уруудан хот руу орж яваад замын хашлаг руу машинтайгаа нисэн дөрвөлэн амир үджээ. Хажиргалтай замын машин зогсож түргэн энтер болоход нүдэ нээгээгүй бэлтрнүүд гаслан гангилдж байсан гэдэг. Их чонын гисхэл ингээд ч дуусчихаагүй юм. Гичиг буутсан боосын хоёр хүүхэд нь ойрмхон өнгөрсөн бөгөөд жолооч залуугийнх нь ах нь мөн л тэр хавьд автослоор өөдөлж. Ер нь чонноос олсон эмнэлт явдал ганц энэч биш бөгөөд 1960-аад оны үед хавханд орсон чоныг амьдаар нь өвчөөд голонтоор сүрсэн баарай гихч ирийн түүхч бас бий.